За, ваа, ямар гоё юм бэ? Хөө, харин тийм ээ. Ямар гоё юм бэ? Хөө, за юу салаан молоон ямар тасарсан юм бэ? Ямар гоё юм бэ? Баяр хүргэе. Баярлалаа. Чимэд байдгийн их туяа. Их туяа. Аа. За, хэр удаан оролцож байгаа гэлээ? Оо, би ч одоо бараг одоо жил гарan оролцож байна. Жил гарan. Тийм, жил гарan оролцож байна. Анх нөгөө Ишдорж гэж дүү манай ингээд та азтай байдаг чинь сугалаа аваач гэ. Тэгээд ноднин 3 сарын 8-нд юунаас One Life-аас нэг сугалаа авч ирсэн. One Life-аас. One Life-аас авч ирсэн. Тэгээд тэрүүгээрээ яг 3 сарын 8-ныхаа орой iPhone 16-ыг азтан болж ирсэн байхгүй юу? Тийм. Аа, за. Тэгээд ерөнхийдөө л одоо яг хүн одоо хүсэж авах юм бол бэлдэм байна гэж одоо тэгээд ерөнхийдөө л нэг сард нэг юм уу хоёр сугалаа авдаг. За, мөрөөдөл Монгол гэдэг пэйж нээгдсэнээс хойш бол бас нэлээд хэдэн сугалаа авсан. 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 За, яаж үзсэн мөлий? Аа, юг сугалааг уу? Пэйж нь Мөрөөдөл Монгол пэйжийг. Мөрөөдөл Монгол танахаас угаасаа юунаас One Life-аас авдаг байсан юм. Тэгээ жисэн чинь яг өөрөө яг ингээд юу хоолоо мөн ингээд бас нэг юм юу live хийгээд ороод ирдэг байхгүй юу? Өөр газар. Өөр газраас тэгэнгүүт нь дагацсан. За, ямар ч гэсэн энэ юм бэ. Тэгээ бараг хамгийн анхных нь бараг сугалааг би авч ирсэн байхаа өмнө. Бараг авч ирсэн. Авч ирсэн тийм. Тэгээ ер нь бол тэгэл ямар ч байсан азтан болно гэдэгтээ бол итгэлтэй байдаг байсан. Итгэлтэй. Тэгээ ингээд машин өнөөдөр юм яг өчигдөр 3 сарын 31-нд аягүй олон үйл явц давхцаад энэ азтан болсон дээрээ үнэхээр туйл их бүр итгэж өгөхгүй. Одоо энэ машинаа хараад итгэж байна. Аа. За, уржиг дээр бол нэлээ олон олон юмнууд бол нэлээ давхцсан гээд тий. За, хаянаа Хаяныхаа би нөгөө Хэрлог компани одоо бизнесийг хийдэг. За, тэгээд 6 сарын туршид бид нар болзол биелүүлж ирж явж байгаа. Тэгээ уржиг дээр 3 сарын 31-нд бол хамгийн сүүлийн сарын ажил байсан. Яг тэр ажлаа дуусгаа сууж байсан чинь ардынхан дугаар нь 4 22 22 гэсэн одоо дуудлага орж ирээд та азтан болсон байна. Автомашин азтан болсон байхад үүндээ итгээгүй би, тэгээ дуугараагүй. Тэгээ тэгсэн чинь та мөрөөдөл Монголоос сугалаа авсан үгүй тэгээд л итгэсэн. Үнэндээ бүр ингээд бүр доор ганцаараа байхад тэгцээд одоо нэр үнэндээ баярласан. За, унтаж гин үү? Унтаж чадсангүй 2 өдөр. 2 өдөр. 2 өдөр ер нь жоохон нойр дутуу, нойргүй. Өнөө шөнө чинь автобусаар ирсэн. Өнөө өглөө буугаад тэгэл ирэл байж гин. Ер нь ингээ яад юм бэ? Одоо ингээ азтан боллоо гэхэд ер нь бие организмд өөрч Йоо, зүрх аймар хүчтэй ингээ дэлсээ. Тэгээд нүүр лүү халууд өгөөд хамаагүй нөхөс. Хамаагүй өөр ганцаар байсан уу яг тухайн? Ганцаар байсан. Өрөөнд ганцаар байж байсан. Тэгээд үүндээ бүр чачирдсан шүү дээ. <laughs> Юу л одоо хэт хамгийн түрүүнд хэлэх үү гээд. Хэт хамгийн түрүүнд. Тэгээ хэт хамгийн түрүүнд хэлэх үү гэсэн чинь ноднин нөгөө яг нөгөө намайг азтан болоход нэг хажууд байж байсан нөгөө Баярмаа гээд манай нутгийн одоо бас хуурайд байдгийн. Тэрэндээ хамгийн түрүүнд хэлсэн. Яагаад гэхээр бид хоёр өмнөх азтан яг цуг байж байгаа сонссон учраас бас биелээгүй хэн нэг надаас тоглоод байна гэж хэлсэн. Яг тэгээд хамгийн түрүүнд сонсгосон. Энд нэг юм болоод байна, чи хүрээд ирээч гэдгсэн чинь нөгөө чи итгэхгүй яац юм бэ яац юм гэхгүй чи ирээд хараа гэд. Ирээд хараа. Тэгээ ирээд сонсоход нээрээ юу л гээд. Тэгэхгүй чи нээрээ энэ одоо бичлэгийг хар л даа гэдэг нөгөө бичлэгээ үзлээ. Тэгээ Завхан аймагаас тий? Завхан аймагаас ирсэн. Завхан аймгийн Улиас тоос ирсэн. Өчигдөр ирэв, өнөөдөр ирэв? Өнөө өглөө ирсэн. Өнөө өглөө ирсэн. Аа, за. Машин авах гал яагаад яарад. За. За, сайн байна уу? Хэлдэггүй манай хүн, дунд хүн. Аа, за. Тийм, миний одоо ингээд бас энэ азыг хуваалцах гэж манай найз тий. Ээж дүү хоёр ээж минь. Аа, за. Окей. За, тэгвэл өөр цуг ирсэн хүмүүс. Ээж нь аль? Би одоо энэ манай Аа, ийм ээ. За, охин өөр төлөөний өөр цуг ирсэн хүмүүсээс. Манай багш байна. За, сайн байна уу? Манай найз. За, баяр хүргэе. За. За, хэн билээ эгч? Би Цэвэлмаа гэж хүн байна. Цэвэлмаа гэж. Аа. За, Азтангийн Аа, бид нар хамтаа ажилладаг, хамт ажилладаг хүмүүс Herbalife компанид. Манай шеф байгаа юм. Тэгээд өчигдөр бас бид нар ажлаа ингээд дүгнээд уржигдар сууж ирсэн. Гэнэт маш гоё гайхалтай мессеж орж ирсэн над руу. Тэгээд ийм гоё азтан болчлоо багшаа, би ингээд ийм ийм ажлуудаа хийгээд сууж ирсэн чинь ярьлаа гэд ингээд ийм гоё RX 450 эзэн боллоо гэд. Үнэхээр ингээд бас шоконд ордог юм билээ. Яг л тэр ороо бид хоёр би бас яг ахиж та ингээд догдлоод хоёлоо энэ чинь гоё гоё юм яриад бичээл тэгэл маш гоё аз жаргалтай ингээд бас шавийнхаа юм аз жаргалтай байгааг харахаар бас үнэхээр гайхалтай сайхан байна. Тэр нөгөө хаянааны болзлоо биелүүлж байгаа. Үнэхээр энэ жил бас яг энэ сар бас маш том шатлалд манай шавь маань хүрж байгаа. Дээрээс нь ингээ азтан болсон бүр айгу гайхалтай юм гоё гоё зүйлүүд зэрэг зэрэг давхцаж байгаад нь бас үнэхээр их хийморьтой сайхан гал морин жилд сайхан эрч хүчтэй мундаг байгаа шавиараа бас бахархаа зогсож байна. Ингээ хамтдаа аз жаргалыг хуваалцаад байж байна. Хуваалцах гээд ирсэн. Би бас яг нөгөө мөрөөдөл биелдэг юм а гэдгийг бас хэлэх гээд би юу яасан. Нөгөө мөрөөдлийн самбар гэж ярьж байсан тий. Мөрөөдлийн самбар дээр би одоо тэр зургийг сая угаалгаж авчиж чадсангүй харуулна. Мөрөөдлөөс хожино гээд RX одоо 450 цагаан гээд ийм машины зураг наачихсан байсан байж. Самбар дээр наачихсан. Самбар дээр наачихсан. Тэр нь яг биелээд нөгөө аялал явах болзлоо биелүүлээд нөгөө шатлалд хүрэх яг тэр гурав нэг өдөр ингээд биелсээ. Айгүй гоё байсан. За, хүүхдээс хүүхдүүдээс энэ нөхөр ирсэн байна. Нөгөө байхгүй. За, өөр хүн байхгүй нүү те. За, энэ манай энгийн найзууд байна. За, энгийн найзуудаас нэг ганц сэтгэгдэл авъя та. За, сайн байна уу? Сайн байна уу? Баяр хүргэе. За, харин тийм ээ, найзынхаа ёндоог хуваалцах гээд. Хуваалцах гээд ирсэн. Үнэхээр гоё байна. За, найз нь өөрт чинь юу гэж хэлэв? Нөгөө тэр оройн бас юу яг болзлоо биелүүлчлээ. Тэгээд 2 3 давхар баяр болж байгаа юм аа. Бас нэг дээд шатлалд хүрчлээ. Тэгээ болзлоо биелүүлчлээ. Тэгээ бас ийм машин хожичлоо. Би ч бүр эхэндээ итгэхгүй. Чи арай 4 сарын 1 гэх гээд байгаа юм би. Биш үстэй гэ. Тэгээд тэгсэн чинь яг үнэн байсан. Ёстой гоё. Гоё. RX автомашины live ыг хийхдээ ч гэсэн би хэлсэн тий. За, машиныг түлхүүрийг гардуулж үндсэн RX автомашины түлхүүр маань бол ийм алсаас асаах системтэй гээд бол та бүхэндээ бол live аар машиныг харуулсан. За, энэ түлхүүр, за, запас мэдээж 3 түлхүүр гэсэн. За, ингээд нийт бол дөрвөн түлхүүрийг бол гардуулж өгнө гэснээрээ бол Мөрөөдөл Монгол page ийн зүгээс албан ёсоор ингээд автомашины түлхүүрийг бол албан ёсоор гардуулж өгье. За, баярлалаа. Маш За, баяр хүргэе. баярлалаа. Та нар page ийн хамт зам үлдээтэй байх болтугай. За тэгээ бас нэг дахиад сэтгэгдлээ хэлье. За. 2080 хүн энэ одоо суудаанд оролцсон гэсэн. Тий. За, тэгэхээр тэр 2080 хүндээ үнэхээр их баярлалаа. Та бүхний маань одоо буян заяа дахиад аз хэвээгээ. Та бүхэнд хэзээ нэгэн цагт аз ирнэ. Хүн бид нар нөгөө одоо жишээлбэл хүн аз сатан болох гэж одоо суудаа сугалдаг боловч нөгөө талаараа хэн нэгний амьдралыг өөрчлөхөөр ингээд буян болж байдаг. Тэгэхээр азсан одоо азтны судаа авахдаа хэзээ ч битгий харамсаж байгаарай. Би бол хэзээ ч харамсдаггүй гэж боддог. Би хожоогүй байсан ч хэн нэгэнд одоо өөр нэг нь өөр нэгэнд юм одоо бас нэг амьдралын өөрчлөх хэмжээний. Одоо энэ миний амьдралыг өөрчилж штэ, тийм биз дээ. Энэ үнэ цэнтэй энэ гоё машиныг. Тэгэхээр би ингэж бэлэгдэж би сугалааг авдаг. Тийм. Тэгэхээр ганцхан одоо өнөөдөр та 2080 хүн, за дахиад тэр сугалаанд оролцдог бүх хүмүүс хэзээ нэгэн цагт аз ирнэ гэдэгт одоо би жил дараалан авчиж байгаа юм чинь боломж байгаа гэж хэлье. Тэгээ дээрэс нь бас одоо бас нөгөө ээжийнхээ сая би ээж минь бурхан болоод яг 49 хоногоос нь хойш би хүмүүс бас буян болоод 6 өглөөний сайхан цайгаар би өглөөний клуб ажиллуулдаг. Өглөөний цайгаар 90 хүнд би одоо үйлчилсэн. Тэгэхээр зэрэг тэр хүмүүс минь бүгдөөрөө гарахдаа дандаа талархсан, баярлсан, одоо чин сэтгэлээсээ баярлсан ийм гоё сэтгэл илгээж байдаг. Тэгээ ээжийнхээ одоо буянд хийсэн энэ буян маань буцаагаад ээж минь надад энэ хариу ийм том бэлгийг одоо дээд тэнгэрээс илгээжээ гэж одоо өвөг дээдсдээ ээждээ их баярлж байна. Гэхдээ тэр 2080 хүн дотоос ерөөс ингээд гарт чинь л бариуцсан байх гэж бодогдоод байгаа. Надад бүр ингээд. Гарт л бариуцсан. Тийм, ээж таашаал тэр сугалааг л гарт нь бариуцсан байх гэж бодоод үнэндээ нэр бүр ганцаараа өчигдөр сууж яснаа баахан уйлсан. Гэгэтэн бодогдоод яаж 2080 дотроос намайг олчихов гэж. Угаасаа одоо яг тухайн өдрийн тэр хорогноос гарч ирж байгаа л бол угаасаа супер азлаа ш. Би бол хангалттай хэмжээнд бол сугалааны хайрцаг бол хангалттай хэмжээнд бол хольж гин. Бүх төрлөөр нь хольж байгаа тий. За, их ч бол яа нэлээ яриа өрөөтэй их ч байна тий. Би бас За. Нутгийн маань тэр энэ ийм гоё одоо нутгийн дээжээсээ. За. За, баярлалаа. Бас нэг Монгол эр хүн бид нар бас морио дээж. Түр зуур барьж уу төхөө за. За. За, тэгээд манайхаа юу яана? Сайхан share лээд өгөөрэй. А, share лээ тий. Мөрөөдөл Монголоос Аа. Зөв штэ. Хэн нэгэнд боломж олгоорой өөрөө ч тэрийг хариулт болдсон шүү гэж одоо дахин дахин хэлье да. Ааха. Намайг бол яриулахгүй мэн өө их жолоод ер нь. Би ч бас л хүмүүсийг тий өөрөө зөрүүдэд live явж байгаа юм байна. Өөрөө дуу таньсан л доо. Яг оюутангийн миний хэлжсэн хүн байна яг ярьжсэн. За, гал морин жилдээ манай эрд шүд болгоны манай монгол хүний дээдэлж явдаг морь босоо хийморьтой морь. За, энэ одоо морь шиг одоо сайхан ажилтаа одоо энэ өөдрөг бүтэмжтэй гал цогтой байгаарай гэдэг энэ гоё яг Монгол улсдаа үйлдвэрлэсэн сайхан. За, баярлалаа. Ямар гоё юм бэ те. За, ингээд За, манайхан тэгээд өнөө RX автомашиныхаа азданд бол гардуулаад өглөө Завхан аймгаас бол аздан маань тодорлоо. Тэгээд та бүхнийхээ ачаар нэгэн гэр бүл бол ингээд өнөөдөр RX автомашины аздан боллоо. Та бүхэндээ хамтран оролцсон та бүхэндээ баярлалаа. Дараагийн аздан та байх болтугай амжилт хүсье. За, гурвуулаа ингэж. За. За. За, ваа ямар гоё юм бэ. Үгүй харин тийм ээ. Ямар гоё юм бэ. Хөө за үгүй. Салаан молоон ямар тасарсан юм бэ? Ямар гоё юм бэ. За үгүй нэр. Улаан хүрэндээ. Нөгөө өнгө мөнгө Янзтай гоё. Харин За, баярлалаа..